За манай улсын хүн амын хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлж тогтолцоо хөгжлүүлэх зорилгоор Европын Холбоо 50.8 сая еврогийн буцалтгүй төсөлмжийн гэрээг байгуулсан байдаг. За энэ хүү дэмжлэгийн хугацааг сунгах санхүүжилтийн хилэлцээрт гарын үсэг зурсан байна. Энэхүү санхүүжилтийн дэмжлэг нь хөдөлмөрийн орчныг сайжруулан мэрэгчлийн сургалт үйлдвэрлэлийн төвийг дэмжих, байгальчин эдийн засгийн доктортой хөгжлийг хангах зорилготой юм аа. Буцалтгүй тусламжийг Монгол Улсын Засгийн газар хүлээн авахын тулд санхүүжилтийн хилэлцээрт тусгагдсан 7 шалгуур үзүүлэлтийг жил бүр бүрэн хангаж ажиллах ёстой юм. За нэгдүгээр үзүүлэлт нь бол хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээ хийсэн ажлын байрны тоонуудыг одоо бас гаргадаг, үнэлгээгээ гаргадаг чадвартай байх ёстой. Залуучуудын хөдөлмөр эрхлэлтийн үйлчилгээ үзүүлэх цэгийн тоог одоо бид нэмэгдүүлэх ёстой. За эмсүүдэд суралцаж байгаа суралцагчдын тоо болон салбарын одоо чанарын үзүүлэлт нь бол бас үнэлэгддэг байх ёстой гэсэн ийм шалгууруудыг тавьсан. Зохистой хөдөлмөр эрхлэлтийн асуудлах дүн шинжилгээ одоо бас гаргадаг байх, түүнийг ашигладаг байх. Уул уурхаан салбарын орлогын төсөөлөл, за мөн түншлэн бүртгэлтэй нийт татвар төлөгчдөд татврын тайлангаа мэдүүлсэн татвар төлөгчдийн одоо хувь хэмжээг бас одоо гаргадаг байх, одоо нийтэд мэдээлдэг байх ийм шалгуур үзүүлэлтүүдийг тавьсан байгаа юм аа. Цаг тахлаас шалтгаалж гэрээ тусгагдсан зарим зорилтондөө хүрч чадаагүй. Тэм учраас шинжилгээ хийж нэг жилээр сунгах шийдвэр гарлаа. Одоогоор 2020-д 2021 оны санхүүжилтийг олгосон. За нийтдээ 22.2 сая еврог Монгол Улсын Засгийн газарт олгоод байна. Европын холбооны санхүүжилттэй энэхүү төсвийн дэмжлэг нь хөдөлмөр эрхлэлийн тогтолцооны шинжилгээг эрчимжүүлэн хэрэгжилтийг хангахад чухал ач холбогдолтой гонцоллоо. За Монголын талаас төсвийн дэмжлэгийн шалгуур үзүүлэлтийг бүрэн хангахын төлөө хичээн ажиллах болно гэдгийг илэрхийлсэн.